За сайн байна уу? Өнөөдрийн зөвлөгөөгөө бүгдээрээ яаж модон биш мундаг англи хэлтэй болох талаар ярилцсан. Тэгэхээр мэдээж хүн болгоны одоо мөрөөдөл бол чөлөөтэй англи хэлтэй болох тий. За энэ чөлөөтэй англи хэлтэй болоход бидэнд одоо хамгийн их саад болж байгаа зүйл юу вэ гэдэг талаар ярилцсан. За тэгэхээр та бүхэн өөрсдийнхөө туршлагаас мэдж байгаа байх. А хүний тарих бол ерөөсөө ёроолн цоорхо хувинтаа тархийг зөөрлж болно. Яагаад гэвэл нэг чихэр орсон мэтэл нөгөө чихэр тун удалгүй гараад явдаг. За жишээлбэл өдөр 100 өгч цэцлэх гэж маш олон сургалтууд явдаг тийм. За энэ одоо зарим сурагч ч гэсэн өдөр 100 өгч цэцэлдэг. За өнөөдөр 100 өгч цэцлэлээ. Та сарын дараа тэр 100 өгөөс магадгүй 2 өгийг л санах. Яг хэрэглээний төвшт. Тэгэхээр энэ бол дийлэнг бидний нэг чихээр орж ирсэн мэтэл нөгөө чихээр гараад явдаг гэдэг амьдрал дээр хэч. За тэгвэл хэрвээ та англиар ингэж бодъё л доо. Нэг материал уншлаа. А эсвэл нэг материал сонслоо тий. А эсвэл англиар ярьлаа. Эсвэл англиар бичлээ гэж бод. Тэгвэл энэ дөрөв үйлдэл хийхэд 2-7 хоногийн дараа та хэдэн үеийн санах вэ гэж. За энэ бол судалгаагаар батлагдсан юм зүйл. За уншсан мэдээллийнхаа тэ уншсан агуулга за ном зөвхөн одоо юу гэдгийг уншсан агуулгынхаа 10% л сандаг. Өөрөөр хэлбэл 2-7 хоногийн дараа таны уншсан зүйлийн 10% л толгой дотор үлснэ гэсэн. Жилийн дараа бараг юу ч санахгүй. За сонссон агуулга гэх юм бол 2-7 хоногийн дараа 20% тэ. За ярьсан тэ англиар хэрвээ ярьсан бол тэр ярьсан агуулгын 70% санана 2-7 хоногийн дараа. Бичих юм бол 90% санана. Өөрөөр хэлбэл бид нар ямар үед хамгийн их мэдээлэл мэдлэг болж өөрт урт хугацаанд үлддэг вэ гэхээр ярьж бичсэн агуулга маань өөрт хамгийн их мэдлэг болж үлддэг бол уншиж сонссон агуулга бол хамгийн бага мэдлэг болж үлддэг гэдгийг эндээс харж байгаа. За тэгэхээр энэ талаар бол маш олон судалгаа байна. Нэг жишээ бол энэ марталтын морь гэж байгаа тийм. За энэ марталтын морь олон мянга 100 мянган хүнээс авсан судалгаа. Марталтын морьгаар явах гэхээр 20 минутын дараа сонссон болон уншсан мэдээллийнхаа ерөөсөн 58% л санана. За 6 өдрийн дараа ердөө 25% гэж. Тэгэхээр 2-3 өдрийн дотор л ерөөсөө талаас доош 3-1 лөө ингээд яваад орчиж байгаа тийм. Энэ бол ерөөсөө хүний тархины онцлог байна. Тэгэхээр бидний англи хэл сурахад гаргаж байгаа хамгийн том алдаа энэ дээр гарч ирж байгаа. Юу гэхээр бид нар сураад л байдаг. Өөрөөр хэлбэл англиар уншаад л байдаг, сонсоод л байдаг. Эсвэл дүрмийн ном ажиллаад л байдаг. Тэгэхээр энэ гаднаас орчиж байгаа мэдээлэлдэр англи хэл хийх цагийнхаа 98% зарцуулаад ердөө 2% нь зарим нь бол 0 гэж хэлж болно. 2%-ийг л англиар ярих болон бичгэд зарцуулдаг. Тэгэхээр бид нар нөгөө англиар олж авсан мэдлэг маань хайцчаад байна гэдгээр энэ судалгаагаар нь нотлогдож байгаа. Тэгэхээр бид нар одоо хамгийн богино хугацаанд үр дүнд хүрэхин тулд энийг баг эсэргээр нь те хамгийн багтаа 50% сонсч уншаад эргээд ярих юм уу бичгээр 50% гаргаж авах хэрэгтэй гэсэн. Нөгөө англи хэлээ хэрэглээнд оруулна гэсэн үг байна шүү дээ. За энэ бол маш чухал зүйл байгаа шүү. Тэгэхээр за манай минималист одоо брэнд сургалт гэж явдаг. Дунд шатны сургалтын бүртгэл одоо явж байгаа. Та бүхэн яг нэг сарын дотор тийм минималист аргаар уламжлал биш аргаар маш гоё сургалтаар юу олж авдаг вэ гэхээр ярих бичих чадвар. Сайн нэ бид нарт хамгийн их дутагдж байгаа тэр ярих чадвар, бичих чадвар. За үүнийг зуршил болох. Тэгтээ энгийн залах уу, практик аргаар, тэ ухаалаг аргаар гэсэн үг. Залах уу бөгөөд ухаалаг аргаар. Унших, reading and listening, унших сонсох болвол илүү идэвхтэй унших сонсох. Тэгвэл бид нар уншаад 10% нь мэдлэг болж 2-7 хоногийн дараа магадгүй жилийн дараа юу ч үлдэхгүй тий. Сонсоод 20% байдгийн бол энэ хувийг яаж ахиулах вэ? Бид нар хизээч англиар
идвхтэй уншиж сонсдог. Идвхтэй гэдэг нь маш их махарна гэсэн үг биш. Эсэргээр нь маш залхуу бөгөөд ухаалаг гаргахаар сурна гэсэн үг л дээ. За тэгэхээр манай энэ онлайн минималист сургалт маань манай нэрээ утс болсон брэнд сургалт байгаа. Энэ сургалтанд сурсан хүмүүс 100% үр дүн гаргадаг. За 1 сарын хугацаанд явагдана. Нийт 23 удаагийн хичээл. За түн дээр нэмээд нэмэлт зөвлөгөө live орно, тий? Онлайнаар явагдана. Facebook хаалтаа группээр. Тэгээд хичээлүүд бол дээр нэмээд бас ярианы дадлага багштайгаа их ийм боломжийг бас олгодог. За холистик буюу маш цогц сургалт. Цогц гэдэг нь саяны ярих бичих чадвар бол маш их сайн өгч нь. Тэгээд мэдээж шинэ үгийн баялаг, үгч ажиллах арга, нэг бүтэн жил хэрэглэх материал, тэгээд нэг сарын хугацааны энэ сургалтаар. За тэгээд зуршил бий болгох, өдөр болгон энерги хэлэллэхгүй өөрөө бий дааж маш сонирхолтой аргаар гэхдээ сурах ийм сургалтыг ердөө 147 мянган төгрөг төлөөд нэг сарын дотор та англи хэлэнд тулгарч байгаа бүх асуудлаа шийдэж болно. Энэ сургалтаар 4 өгт ярдггүй. Тэгээд 4 цаг гэвэл 4-ийн 1 сарын цогц сургалт байгаа. Энэ хоёр нийлээд та англи хэлний одоо бүх тулгарч байгаа асуудлыг бүрэн цогцоор нь шийддэг. За тэгэхээр та бүхэн амжилт бүртгүүлээрэ. Тэгээд дараагийн зөвлөгөөөр болцсон.